Энэ нэлээд олон асуудал давхцчлаа. Би тэгээ зөвхөн хоёр юм л асуух гэсэн санал байл гисэн. Энэ зээлийн 1% авч яах гэдэг түрүү манай Идрот гишүүн маш тодорхой асуулаа шүү дээ. Тэгээд лавгүй ерөнхийлөгч болохоор хуулийн төм болцоотой юм аа, тэгээд банкуд авах хэрэгтэй юм аа, бусад орнууд авч байгаа юм аа гэж хариулчихж байгаа. Тэгэхээр энэ нь шүү дээ нэг ийм санагдаад байгаа байхгүй юу? Энэ бол үйлчлэгээний хураамж гэж би ойлгож байгаа. Ашиг нь бол хүүгээрээ явчихна. Ашигтай төсвийг тодруулаад сонгоод зээлийн хүүн дээрээсээ банк нь ашиг авах хэрэгтэй. Энэ бол үйлчлэгээний хураамж байхгүй юу? А үйлчлэгээний хураамж юм бол энэ олгож байгаа зээлийнхаа дүнгээс шалтгаалаад ахын их зохимжгүй байгаа юм аа. Ялангуяа манайх шиг өнөөдөр ийм одоо эмзэг эдийн засгтай ихэнх зээлдэгчдэн жижиг дунд бизнесүүд үнийн дүн их жоохон. Тэгэхээр энийг тэр чинь үйлчлэгээний хураамжил юм бол тэр 100 төгрөгний зээл өгнө үү, 100 сая төгрөгний зээл өгнө үү, ер нь бол үндсэндээ адилхан ажил хийж байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энийг нэг юуг судлаач лавга ерөнхийлөгч өгж байгаа зээлийнхаа хуваас биш нэг тийм босох тогтоогоод төдөөс дээш бол төдөн төгрөг, төдөөс дээш бол төдөн төгрөг гэдэг нэг ойлгомжтой болгоод өгч. Тэгэх юм бол жижиг бизнесүүд ч гэсэн зээл авахд амар, а банкуд ч гэсэн зээл олгохдоо ер нь томьёо л үгэ. Ягаад гэвэл 1% нь ашиг шууд ороод ирж байгаа учраас банкуд ч тэрийг сонирхоод байна шүү дээ. Жижигүүдэд өгч нэг 5-10 төгрөг авч яхаар нэг мөс одоо хэдэн зуун тэрбум маар нөгөө тэрбум төгрөг авчвал амар байна гэдэг. Өөр орнуудад тийм байдаг байх л да. Тэгэхдээ тэр чинь бол арай л өөр эдийн засгтай, өөр банктай улсууд байгаа юм. За хоёр дахь юм нь би манай их хурлын удирдлага, их хурлын гишүүд бид нар өөрсдөө шүүмжлэлтэй хандах юмнууд байна. Энэ одоо гадны банк оруулж ирэхгүйгээр Монгол улсад капитал буюу одоо мөнгөний үн өртөг бууна гэж байхгүй. Нөгөө хэдэн төгрөгчл эргэлдээд байгаа учраас энэ чинь улмал хүн нэмэгдээд байна. Дээр нь инфляц, дээр нь энэ ковид, дээр нь энэ дайнд ажин, энэ эрчим хүчний үн. Энэ чинь Ганбаатар гүшүү асуугаад л да хэн хариуцах юм гээд. Тэгээ ковидын хэн хариуцах юм? Украины дайны хэн хариуцах юм? Импортоо шалтгаалж байгаа 60% инфляцийг хэн хариуцах юм? Инфляц 60% нь одоо импортлогчод байна гэдэг нь шүү дээ. Тэгэхээр энэ юм дотор бол нэг л хариулт байгаа байхгүй юу? Бид нар иргэдэд зээл олгох болцоог нь нэмж үгүй, хүүг нь багасгахын хугацааг нь уртасгахын, энийг хин хийж чадах уу? Гадны банк санхүүгийн хүүг байгууллагууд хийж чадна. За энэ хууль нь орж ирчээд одоо манай их хурл дээр одоо 3 дахь жилийнхаа нүрийг үзэж байна. Энэ одоо бид нар их хурлын гишүүд бид нар ичиж амьдрмаар байна. Энийг хурдан батламаар байна. Энийг батлахгүйгээр бид нар одоо энд мөнгөний бодлого яриад одоо төсвөө сайн муугаар яриад нэх үрдүн төрөхгүй шүү дээ. За 3 дахьт нь бид нар гишүүдээ одоо төсөв батлах гэж байна. Энд лавга ерөнхийлөгчийн эртдээс хойш энэ анх танилцуулахаас хойш хилээд байгаа нэг юм их бодмор байгаа шүү. Мөнгөний бодлогын үйлчлэх хязгаар хүрээ ер нь үндсэндээ одоо барагдаж эхэлж шүү гэж эртдээс хойш хилээд байгаа шүү. Нийт GDP-ийн 30-35% нь улсын төсөв болчиход байхад мөнгөний бодлогын одоо эффективнес ч үгүй одоо үрдүнтэй нөлөөтэй үйлчлэх орон зай бол улмал хумигдсан шүү дээ. Тэгэхээр энийг бодож бид нар хэдүүлээ энэ төсвөө ч гэсэн бодмоор байна, хуйлуудаа ч гэсэн хурдан баталж энэ банк санхүүгийн салбарыг эрилжүүлэх болцоогоо сайжруулмаар байна. Өөрсдөө бид нар ямаа хийхгүй ингэж удааж энэ улс орныг. За, хариулахаас өмнө мэнчилгээ төвшүүлээ. Royal Олон улсын их сургуулийн төрийн удирдлагын хөтөлбөрийн багш оюутнууд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За, эх орныхоо ирээдүг бүтээх оюутан залуучууд та бүхний хүсэл мөрөөдлийн зам үргэлж ардан байхын ёроолыг нийт улсын хурлын гишүүдийн өмнөөс хүсэн ирүүлж байна. За, асуултанд хэн хариулах уу? За, лавсраар хэлж Дэгийн дагуу бас ажлын хэсгийн гишүүд байнгын орон дарга хариулах боломжтой шүү. За, логсроо ерхийлэгч хариулъя. За, мөнх хөргөл гишүүний асуултанд хариулъя тий. Ерөнхийдөө яг таны саналтай бол санал нэг байгаа юм. Бидний хувьд бол одоо Төв банкны зүгээс ялангуяа тээр үйлчлэгээний шимтгэл авч байгаа энэ байдал нь өөрөөр хэр тооцоол судалгаатай юм бэ? Зүгээр л автоматар ингээд Монгол банк дээд хязгаарын 1% гэж тогтоогод өгсөнд нь шууд тулгаал ингээд 1% аваад байна уу?
Эсвэл энэ өөрөө дүнгээс ялгаатай байх боломжтой юу? Том зээл байна уу? Жижиг зээл байна уу? Одоо тэр банкны гаргаж байгаа тэр тооцоо судалгаанд гаргаж байгаа тэр зардал тооцоо нь өөрөө хэр яг одоо судалгаатай үндсэлтэй байна гэдэг дээр нэгэд шалгалт хийгээ явж байгаа. Тэгэхээр бол энэ дээр тодорхой утгагүй нэг шийдэл гаргаж ирж танилцуулна. Тэгээд тэрэн дээрээ бол яг таны ярьж байгаа сандыг бол ер нь нэлээ яг л тэр тал руу нь бид нэс хийгээ явж байгаа. За хоёр дахь асуудлын хувьд бол яг гадны ялангуяа тэр манай банкны тухай хуулиар зохицуулагдж байгаа хэсэг дээр бол хэрвээ гадны арилжааны банк салбар одоо нээх юм уу эсвэл бий даасан банк Монголд байгуулах нь бол ерөөхдөө нээлттэй банкны тухай хуулиар. А зүгээр тэр тухайн банк нь гаднаас орж байгаа банк нь өөрөө төрийн өмчтөө аж ахуй нэгж байх юм бол энэ нь өөрөө тодорхой хэмжээний нэг үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэр нөхцөл шаардлагын дагуу тусдаа зохицуултаар зохицуулагдахар байгаа юм. Тэгэхээр одоо их хурл дээр байгаа тэр хөрөнгө оруулалтын банкны тухай хууль нь бол арилжааны биш зөвхөн одоо хөрөнгө оруулалтын чиглэлээр үйл ажиллагаа явуулах банкны хуулийг одоо зохицуулахар ийм заалт байгаа учраас хэрвээ өнөөдөр альч улсын одоо арилжааны банк хувийн өмчтэй банк хэрвээ Монголд салбараа нэгэд ороод ирэх юм бол зохицуулалтын хувьд бол ингээд нээлттэй байгаа. Монгол банкны зүгээс ч гэсэн энэ дээр нь бол нээлттэй ажиллахар байгаа. Яг өнөөдрийг хүртэл бол аль нэг арилжааны гадны банкнаас бол зөвшөөрөл авахар бол хүсэлт бол ирүүлсэн зүйл байхгүй. За Монгол улсад бол өнөөдөр гадаадын 3 банкны төлөөлөгчийн газар байна. А Японы нэг банк MUFG, за Хятадын Бүгд Найрамд Хятад Ард Улсын 2 банк, Хятадын банк болон ICBC гэдэг үйлдвэр худалдааны банк гэдэг ийм л банк одоо. За Эдийн засгийн банкны оронд дарга Цэрэн Пунцаг нэмж хариулъя. За мөнх хөргөлгчүүний асуулт дээр бас нэмээд хариулчихъя. Хавсран энгэлэг сайн мэдлээ тодорхой ярьсан. Одоо банкны оронд эдийн засгийн банкны оронд бол хөрөнгө оруулалтын банкны хууль явж байгаа. За ерөнхийдөө энэ хууль 11 сард орно гэдэг энэ хуваарьт орсон явж байгаа. Ингээ гарах бах. Нилийн ажлын хэсэг сайжилсан. Ер нь хасдгаа гал шалтгаан бол гэхэл энэ жижиг жижиг улс төрийн шалтгаанаас л одоо энэ хуйлууж явж байгаа л төслөөж явж байгаа зөвсөл тэгэл энэ олон дахин хувирч явсаар бол ингээд жоохон хуцаа алдсан асуудал байгаа юм. Нэгт хоёрт бид нар өнөөдөр энэ мөнгөний бодлогоо ярьж байна. Мөнгөний бодлогынхоо явуулж байгаа бодлогыг бас гүшүүд маань өнөөдөр сайн ойлгож ярих хэрэгтэй байгаа. Энэ Монгол банкныхан бол мэдээж одоо жилийн 2-3 үйлрлийн дараа 4 үйлрлийн дараа ямар байх вэ гэдгээ үргэлж итгэний бодлого тэр тавьж байгаа тоо чиглэж байгаа одоо зорилт бол дандаа хол зайд байдаг учраас бол тэр орн ч олон нөхцөл байдал гаднаас нөхцөл байдал үүсдэг. За тэр тоон янз бүрийн зөрдөг шалтгаанууд байгаа ах. Гэхдээ манай Монгол банкныхан бол одоо манай мэрэгжлийн залуус бас гайгүй сайхан ажил энэ тал дээр мэрэгжлийнхэн тал дээр бол бас ажгүй сайхан ажиллаж байгаа гэж үзэж байгаа юм ер нь. Хамгийн гол асуудал бол бид нар өнөөдөр энд одоо төсөө утгахгүй батлах гэж байна тийм ээ. Тэгээ энэ төсөө батлах гэж байна энэ төсөм маань одоо хамгийн гол нь томроод байдаг. Эдийн засгтаа бол одоо бид нар одоо төрийн өмчтэй компаниудаар бол баг эдийн засгийнхаа 60% нь одоо төрийн одоо удирдлагынд орчоод байна шүү дээ. Тэгэхээр энэ төсвийн бодлого яаж гарах бол одоо энэ мөнгөний бодлогын үр нөлөө яаж гарах вэ гэдэгт одоо шууд төлөөлөх учраас бид нар бол төсвөө бол аль болохоор алдагдал багтай болж игэл алдагдалгүй баталмаар байгаа юм. Тэн дээр одоо энэ гişүүд маань дараагийн лонс төсөө яриад эхлэхээр ярих байх гэж санаж байна. Бүгдээрээ энэ дээр бас нэг дуу хоолойтой ярьж энэ төсвийн алдагдалгүй болгож явах хэрэгтэй. Ингээд энэ төлбөрийнхөө тэнцлийн алдагдлыг багасгах чиглэл рүү бид нар ажиллаа хандуулж ийж Монгол банкны явуулж байгаа мөнгөний бодлогын үр дүн нааштай одоо тэр зорьсон зорилтондөө хүрэх байх гэж бодож байгаа юм. Тийм учраас бол одоо эдийн засгийн банкны хорооны зүгээс бол мөнгөний бодлогын үр дүнтэй за тэрийн одоо энэ ард түмэн одоо энэ ялангуяа одоо бид нар энэ өнөөдрийн цалингаараа амьдралаа болгож байгаа хүмүүс хамгийн хүнд тусч байгаа энэ гол нэрийн бараа бүтээгдэхүүний үн өсөж байгаа инфляц өснөс болж одоо амьдралынх нь ордох орлогынх нь тийм ээ ихэнх хөвн одоо энэ өдөр тутмын хэрэглэн явдаг энэ хүмүүс төр хүнд ачаа болж ирж байгаа инфляцыг одоо тэр өөрсдийнхөө тэр зорилт төвшөнд авчрах энэ Монгол мөнгөний бодлогын гол зорилт хэрэгжих тэр болцоог нь бид нар одоо энэ төсөв дээр хатуу шангахан байж шангах хэрэгтэй гэж ингэж бодож байгаа. Энэ бол одоо эдийн засгийн банкны орооны бас бодлого шүү. Хэрэгшүүд маань энэ тал дээр бас
төсөв хэлцэхгүй бас дуу хоолойны хэрэгтэй бас ингэж ярьж ийж өнөөдөр энэ бидний бас санаа зовоод байгаа ихшүүд болгоны амнаас гараад байгаа инфляцийн асуудал шийдэгдэн гэж бодож байгаа.